Монгол улсын соёлын гавьяат сэтгүүлтэн, Монголын зохиолчдын нийлэлийн шагналт, зохиолч сэтгүүлч Дамбадоржийн Намсрай. Жамухын учир. 8 зууны тэр тех Жамухын шарвал дээгүүр өнөөдөр талын болчмор жиргэж, эх нутгийн ноён салхинаа гудаасан хулганы толгой гашуудalтай хөлзөнө. Тэр газрын цээжийг аниртан чагнаас Монгол ирсийн бохирлол гунигт хастын тухай эмнэлэг түүхийг өгүүлнэ. Олон аймгийн цөс тэмцэл, талын язгууртнуудын өрсөлдөөн, Тэмүүжингийн ялалтаар төгсөж байсан тэр жил. Хаан Жамух нөхөддөө баригдаад Чингисийн өргөгнөөр өргөгдөн ирэв. Богд эзэндээ халдсан боол иргэдийг Чингис хаан үгс ногоон хүрэнттэл цаазалж Жамухыг судлаад өгүүлэв. Эвий эвдрэлцэж олонтаа гүдэлсэн ч амийг чинь хэлтрүүлье хаан андан. Эгнэгт нөхөрлөлөө бататгаж эгүүрд хамт дүшилцэн шүтэлцэн явтугай чи хэмээн өршөөлийг үзүүлэв. Гэвч нас сүүдэр эл дундаа төрсөн биеийн хүч чадал төгөлдөржсөн хаан Жамух хариу өчсөн нь. Өндөр их суд хаан суудалдаа чи заларч өрлөг есөн жанжны чинь тоо бүрэн байхад би илүүд хэзээ амьдарна. Чамд зай тавьж өгье. Үндэс мөчир бөхтэй хорхондын сахилгар мад шиг цэцэглэн гаргаж явсан юмсан. Үүлийн хонгор салхийг нь ямар тэнгэрийн зайран бүү хөөгдсөний хөөд. Атгах санаат эмийн гүнд орж андгай тангарагай нийцсэн цагаас хойш тавилан заяаны хувь төөрөгт улам бүр шахагдсаар хаан анд чинээ минь хүрч ирлээ. Анд минь чи болгоогтун. Тэнгэрт хос наран мандвал газарт гам болж гал шатна. Монголд хоёр хаан байвал дажин сан тасрахгүй. Олон дайнд оройлон чадал хүчиндээ эрдэж явснаа санахад чиний элдийн дор явж би хэзээ ч чадахгүй. Нэгэнт дийлдэшгүй хүчийг олсон анд чи миний зарлигийн дор явахыг бас тэвчихгүй. Чи бол тэнгэрийн бөө шадар баатруудаа тэтгэгдсэн Чингис хаан. Би чамтай зэрэгцэж өргөгдсөн хамаг Монголыг захирах гүр хаан Жамух. Гурван түмэн цэргийнхээ ялалтын уухайгаар далан балжуудад чамайг шахан сандаргаж явсан домогт тэр Жамух өнөөдөр хаан анд чиний төлөө очлонгоос халихаар шийдлээ. Чамд өн үүрд итгэгдэх ийм замыг сонголоо. Дээд тэнгэрт нар нэгэн байг, гэлүүн болдгийг гэгүүлэх сар бас нэгэн байг, дэлхий газарт минь хаан бас нэгэн байг. Өсөх насандаа онны мөсөн дээр шагалтсан наадаж өдгөө өдөр цагтаа бүх Монголын хувь заяанд холбогдсон чи бид хоёр нэг нарны дор багтахгүй. Учир иймд хоёр их хаан, хоёр их баатар, хоёр монгол иргэн ёсоор энэ хэргийг нэгэн тийш болгоё. Хаан Жамухын сүм алдрыг даяар Монгол мэднэ. Энэ нэр сүрээрээ чиний хаан алдрыг өндөрт өргөөд өөрөө би амиа тэвчье. Олонний санаа бүү хоёрдог. Өлмийн өвдөг дор чинь өөрийгөө би эвж өгье. Хаан анд минь чиний нэр улам агуугаа болог. Гүр хаан Жамух өөрөө чамд сөхдлөө гэдгийг дуулаад хамаг Монголд дөрвөн зүг найман зохист чиний алдар урьд хожид үзэгдээгүйгээр дуурсах болно. Нэгдсэн эх гүрнийг нэг гарт хураан захируулахын тулд нэг нь нөхжиж нөгөө нь хагацъя. Есөн хөлт цагаан туг дайн тулааны хар сүлдэнд чинь хоёуланд нь сөгдөнгуй хаан анд минь. Чи намайг өршөө. Өршөөхдөө цаазалж өршөө. Би чамтай нөхөрлөе. Нөхөрлөхдөө үхэж нөхөрлөе. Хүчирхэг гүрэн өн мөнх оршихуйн бэлэгдэж хаан биеэрээ туг сүлдийг чинь тэхье. Эзэнт улсын төлөө миний өргөх өчүүхэн энэ хувь багтах учиргүй тэнгэр мэднэ. Одоо чамайг дийлэх хүчтэн газар дээр үгүй. Чиний баатар цэргүүдийн өмнө юу ч тесэн тэвчиж чадахгүй. Хайртай хатгалтахыг санаархвал. Монгол цэргийн тахир сэлмээр дэлхийн дайтыг номлон хэмжигтэн, Дорнозогт нар хаанаас муудгийг олшиж үзэгтүн, Өрөнзөгт нар хаан шингэдгийг хүрч мэдэгтүн. Бас их төр эзэнт гүрний хэргийг эмсийнхээ үгтээ хутгалдан зөвширч надаар төгсгөл болов. Энэ өчөөс хойш хаан жавхын алдар урван тэрслэгч хэнийг ч болов төрийн цээрлэг цааз үл тойрохын хууль болов. Өчиг хөчлөн гүйцлээ хаан андан. Өшөө хорсол буцалсан хамгийн бэрх салд ч өөлөн эхийн сүү цусгүй байсныг санаж цус гаргалтгүйгээр намайг алуулагтун. Өтөр түргэн тонилгогтун. Түүхийн хүрд саад тодорхойгүй орчигдэвэ. Чингис хаан хэсэг бодлогошорсноо тэргүүнээ өгөж шадар хүмүүсээ дуудан зарлиг болгов. Хаан Чингисийн зарлиг биш гэдгийг мөнх тэнгэр соёрхтугай. Баатар жамухын сүүлчийн мөчил гэрээсийг биелүүлж цус гаргалгүй өөхүүлэгтүн. Анддаа бэлэвсэн алтан бүсийг мөн бүслүүлж арганг сайхан хүлгээр хаан жамухыг дахиж агсах зэвсэг буяг дуулгын асаан Хүлэг баатрын ёсоор оршуулагтун. Эр хүн нөхөрлөхөд хад чулуу хайлж урсаж болдгийг, эр хүн эвдрэхэд хаан тэнгэр хагарч цуурч болдгийг түмэн үе санатугай. Ийнхүү айлдан ирэхэд Чингис хааны ов товхон буурал сүнс нь харамаг тарамаг сахал дээр нулимсан дусалтан. Хаадын зарлиг ёсоор болж мөнх тэнгэрийн таалалд нийцвэ. 800 өдөртгийг жамухын шарил дээгүүр эх нутгийн ноён салхи гунигтайхан тэсвэржиж нөхрийн тухай үгсийг тулгамын нүхэнд шивнэн 90 100 илгээнэ.